Исламын шашинт орнуудад үргэлийн баярыг тэмдэглэдэг уламжлал тогтоод олон зуун жил өнгөрч байна. Энэхүү үргэлийн баярын хүрээнд Монголд ажиллаж амьдарч байгаа Турк улсын иргэд ажилхан нэгж байгууллагууд өмнөлгийн ажил хийж тэмдэглэдэг уламжлал мөн тогтсон юм. Монголд амьдарч байгаа исламын шашинтнууд жил бүр бэлэг тарааж шашны үргэлийн баяраа тэмдэглэдгийн дагуу энэ жил хүүхэд гэр бүл хүүхдийн өнөр бүлтөвийн хүүхэд багчуул бэлэг тараасан байна. Түркийн ард түмэн бүгдээрээ монголчуудынхаа өмнөөс хүүхдүүдийнхаа өмнөөс чин сэтгэлийн талархал илэрхийлж баярлж байна. За тэгээд өнгөрсөн жил бас яг энэ өдөр бас хүүхдүүд дээр мөн хүрэлцэн ирж энэ хүүхэд ажиллагааг зохион байгуулжсэн. Курбан гэдэг энэ баярын энэ утга нь бол одоо хуваалцаж бусдаагаа хуваалцах гэсэн утгатай юм баяр байгаа. Энийг тэгээд бид нар одоо энд байгаа энэ хүүхдүүдтэй ялангуяа энэ хүүхдүүдтэй ирж энэ баярыгаа хуваалцаж байгаадаа туйлын их баяртай байна. Зүрх сэтгэлээ тэлцгээ хэмээх хүрээтэйгээр энэ жил уламжлалт өргөлийн баярыг Египт, Сауди Араб, Иран, Турк, Энэтхэг, Пакистан, Малайз, Индонез гэх мэт дэлхийн олон оронд тэмдэглэж бусдад буян үлдэж өөртөө гад зүйлсээ хуваалцдаг байна.